Манай царин хүмүүстэй өдрийн мэнд. За өнөөдөр 7 дугаар ангийн дүрслэх урлагийн хичээлийн сэдэв орно. Энэ удаагийн хичээлийн маань сэдэв Вар сап болон Конус Тризен битийн зохиомжийг хамтдаа суралцснаа. За өмнөх өдрөл бид нэр натюрморт бүлэг сэдвийг сурж байсан. Өргөжлүүлээд тухайн бүлэг сэдвээ жоохон шат тахиулж хөндрүүлээд тэгээ зохиомжлоод хамтдаа явцгаанаа. За ингээд Вар сап болон Конус Тризен битийг зохиомжийг сурхаас өмнө тус бит тус бүрийн одоо байгуултыг хамтдаа сурна. Тэгээд байгуултыг сурсны дараа тухайн байгуултаар сурсан мэдлэгийг ашиглаад босоо болон хевтэй форматын дотор хамтдаа зохиомжлоод явах юм аа. За ингээд Варсав, Конус, Призм битийн байгуултыг эхлээд хамтдаа сурцгаая. За Варсав маань дотроо маш олон төрөл эргэлтийн битүүд давхцсан. Нарийнаас ингээнээсээ маш их нарийн хүртэлх олон төрөл байгаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа энэ удаа бол эргэлтийн бит цөөхөн. Тэгээ ингийн нэг Варсавыг хамтдаа жишээ аваад үзье. За ингээд хамтдаа Варсавныхаа байгуултыг хийх юм өмнө юуны ярьж ин бүгдээрээ суурь авдгаа гэдгийг бүгдээрээ сурсан байгаа. Суурь. За тэгээ суурьаар авсан бол тухайн биетийнхаа өндрийг хамтдаа авна. За тэгээ энэ Варсав маань хідэн эргэлтийн биттэй байх вэ гэдгээсээ шалтгаалаад тухайн одоо Варсавныхаа эргэлт тус бүрийг хязгаарыг тэмдэглэх байгаа. За суурь нь 1 2 эргэлтийн бий. За тэгээ мөн их бий болох 1 эргэлтийн бий. Хоолоо болох 1 эргэлтийн бий. Мөн дээр байгаа 1 эргэлтийн бий гэсэн 1 2 3 4 5 одоо эргэлтийн бийг хамтдаа авч үзье. За ингээ хязгаараа бүгдээр ингээ тэмдэглээд өгчин. Тухайн Варсавныхаа хэлбрээс шалтгаалаад ямар юу байх вэ гэдгийг ингээ хязгаараа тэмдэглэчих. За суурь авсан, өндрөө босгосон, тухайн эдлийнхаа хязгаарыг хамтдаа тогтоосон. За тэгээ энэ хязгаар тос бүр дээр хамтдаа эргэлтийн битүүдээ асалтын хавуулийн дагуу тэмдэглэнэ. За ингээд тэмдэглээд явнаа. За 1 2 3 4 5. За энийг ойлгомжтой болгохын тулд өөр өнгөөр ирмэг хөвөө зураасыг тодруулъя. За энэ ингээд мэдээж ингээд байж байна. За тэгээд энийгээ тодруулахын тулд хамтдаа яг энэгээрээ явчлаа. За энэ маань 5 эргэлтийн бит оролцсон. Энэ Варсав. За тухайн Варсавд хэрвээ шинж байгаа бол шинж нь хаана ямар байгаа вэ гэдгийг мөн хэрвээ цорго байгаа бол цорго нь бас хаана ямар хэлбэр төрхтэй байгаа вэ гэдгийг бас нэмээд явж болно. За Варсав хамгийн баг эргэлтийн битээ нэг варыг сонгоод байгуултыг хамтдаа сурлаа. За ингээ вар оролцсон болон өмнөх сэдвээсээ жоохон хүндрүүлээд нэмээд конус болон призм битийг нэмсэн байгаа. За бүгдээрээ конус призм бит гэдгээ мэдчихвэл тийм ээ. За нэг суурь авлаа мөн ялгаа байхгүй. Мөн өндрөө авлаа. За тэгээ энэ суурь өндөртөө харьцуулна. Тухайн суурь өндөртөө харьцуулаад хэр хэмжээнд байгаа вэ гэдгийг хамтдаа харьцуулна. За конус битийнхаа эргэлтийн биеийг төрслээд тэгээ мөн оройг суурьтай нь холбож өгнө. Оройг суурьтай. За энэ маань байгуулт нь. За энэ байгуултаа бүгдээрээ тодруулчихъя. Хайр байгуулт цаанаа бол ингээд бас байгаа. Яагаад энэ байгуултыг хийж сурж байгаа вэ гэхээр дараа нь зохиомжлоход бүлэг бит тус бүр бие рүүгээ орохгүй, будаацлахгүй, наан цаар гэсэн орон зайг гаргахын тулд энэ байгуултыг бүгдээрээ сурж явдаг байгаа. За призм битийн байгуултыг хамтдаа харъя. За 6 талт призмийг энэ удаа сонгож авъя. За ялгаа байхгүй мөн суурь авлаа. Суурь аваад энэ налуугаа гаргалаа. Тухайн призм битийнхаа налууг хамтдаа гаргана. За цааталт нь ялгаа байхгүй энэ налууг гарганаа. За энэ цаана харагдахгүй ч гэсэн энэ куб маа тгшөөцөгт баал ингэж харагдаж байгаа. За тэгээд энийг талуудын тгш хэмийг олохын тулд наад талын энэ үнцгийг бүгдээрээ дигналдаад тухайн талынхаа энэ голыг олдог байгаа. Олсон голоо мөн ялгаа байхгүй дигналдаад энд бас гол олдож байна. Энийг дээшээ босгоно. За энийг бас ялгаа байхгүй бас дигналдаад энд голоо олно. За тэгэл энд нэг цэгүүдийг ингээ тэмдэглэчээ. За энд хийсэн байгуулалт дис дараа яг адилхан энэ тал дээр мөн адилхан боогдно. За энд хийснийгээ дахиад анзаараагаа бол дахиад энэ тал дээр бас дахиад хараад аваарэ. Дигналцсан. Голоо олсон. За хоёр тал хуваачлаа штэ тийм ээ квадратик
тэгш үзэгт олгож хоёр хуваалаа. Тэгээ мөн үүнийгээ бас юм ихөө хуваагаад за энэ талаа бас ингэж хуваагаад за энэ. Тэгээ энэ огтлцсан цэгүүд дээр бас гол олцсон байгаа шүү, тийм ээ. Тэгээ энэ цэгийг тэмдэглэсэн, энэ цэгийг тэмдэглэсэн, энэ цэгийг тэмдэглэсэн, энэ цэгийг тэмдэглэсэн. Ялгаа ахгүй энд энд байгаа. За үүнийг ингээд ойлгомжтой болгохын тулд өөр өнгөөр бас хамтдаа. За энэ тэмдэглэсэн энэ зүйлүүдэд холбоод за энэ талын призм биетийн асталттай талуудын тэгш хуваарлттай байгуулт бар гарч ирж байна. За энэ юм ялгаа байхгүй цааталтаа ингээ байгаа шүү дээ, тийм ээ. За энэ талуудыг хамтд нэг хооронд нь холбоно. За ингээ та бүхэн маань байгуултын зураснаас үндсэн дүрсээ ялгаж харж чадчихжээ, тийм ээ. За байгуултын зураас нь цэнхэр үндсэн призмын биет маань улаан өнгөөр ингээ дүрслэгдсэн байна. За ийхүү вар замныхаа байгуулалт конус призмын байгуултыг хамтдаа сурлаа. За энэ байгуултын дээр үндэслээд за миний багшийнхын гар талаас зүүн талаас гэрэл байна гэж харвал за эндээс гэрэл байна гэж харвал гэрлийн эсрэг тал сүүдэртэй тийм ээ энэ талаас юутай гэрэлтэй орж ирнэ гэсэн үг. За үүнийг хамтдаа тэмдэглэе. Гэрлийн эсрэг талын сүүдэртэй. За энэ гэрэл тусч байгаа хэсэг дээрээ гетануудаа тэмдэглэж чинь. Энэ ялгаа байхгүй юм ингээд тэмдэглэж чинь. За энд мөн ялгаа байхгүй ингээд тэмдэглэж чинь. За тэгээ мөн эсрэг талдаа сүүдрүүд байгаа. За энэ элементүүдийг бид нэр өнгөрсөн хичээл дээр сурсан тийм ээ. Гэрэл сүүдрийн зааг, унсан сүүдэр, өөрийн сүүдэр, дүрсийн энхүү рефлекс, ойсон гэрлүүдийг хамтдаа сураа явсан. Өнөөдөр тэр дотроос вар конус призмийг сонгож явлаа. За ингээ байгуултаа сурсны дараа энэ сурсан мэдлэгээ ашиглаад одоо зохиомжинд үрж найруулах дасгал байгаа. Вар конус призм биетийг хэвтэй форматанд хамтдаа зохиомжлъё. Хэвтэй. Зургийн дэвтрийнхаа цаасыг хэвтэй чигтэн зохиомжлно гэсэн үг шүү дээ, тийм ээ. За ингээд нэг цаас А4 цаас байна гэж бодъё. За энэ дээр одоо ерөнхий тайм зохиомжийнхаа таймыг авна. Хоёр талын тайм, дээд тоот хоёрын тайм. Энийг өмнөх хичээлд бас сурсан. За тэгээд энэ хаана бар сава авах уу? Хаана призм авах уу? Конусаа хаана авах вэ гэдгээ хүүхэд тусмар өөрсдөө сонгоод зохиомжлох байгаа. За багш нь жишээ болгоод энд зохиомжийн төв болгоод за энэ хэсэг дээр бол бар авъя. За энэ хэсэг дээр ингээд призм авъя. За призмынхаа ард талд конусыг авъя гэдэг ийм байдлаар зохиомжлох дайруулъя. За та бүхэн маань өөрсдөө одоо энэ эзлэхүүний хаана наан цаар байгааг өөрсдөө сонгож болно. За ингээд энэ баарныхаа хэмжээг энд авъя. За иймэрхүү хэмжээтэй ингээд зохиомжлоод авчна гэсэн үг. За тэгээд саяхан хийсэн сурсан байгуултаа яг энэ зохиомжлолтынхаа дараа тус бүр дээр нь ингээд хийнэ гэсэн үг. За энийг мөн ингээд хийсэн шүү дээ, тийм ээ. Энийг ингээд хийсэн байгаа. Энэ өөр өнгөөр тодруулаад явъя. За энэ хийж байгаа байгуулт яг энэ дээр адилхан хийгдсэн байгаа. За багш нарт тайм дэл барамжаагаар ингэж авчи. За энд за энэ харагдахгүй ч гэсэн цаанаа бас энэ конус хэлбэр байгаа. Гэхдээ цаанаа байгаа ч гэсэн энэ дүрс рүүгээ ороагүй. Шалтгааны үгэд энэ дүрсийн маань суур нь өөрөө цаана энд явж байгаа учраас энэ суурлага ороагүй. Энийн цаана зай байгаа гэсэн үг. За тэгээд энийгээ тодруулъя. За хэвтэй форматанд саяын сурсан дөрөн гурван дүрсээ хэвтэй форматанд зохиомжллоо. Формат маань дүүрэн дээд доод хоёр зай тэнцүү, хоёр талын зай бас тэнцүү. Ингэж өгвөл зураг маань өөрөө зохиомжтой зөв харьцаатай болдог байгаа. Хэрвээ наан цаан харьцаа маань зөв нэг тал руугаа хазгаа байвал тэрийг яаж олох вэ гэхээр бид өмнө нь бас сурсан, тэрийг дахиад хэлж өгье. Зохиомжоо яаж тэрийг яаж тэнцвэртэй хуваах вэ гэдэг зүйлийг бид нэр зургийнхаа дэвтрийг санаанда ийм дигнал зохиомжтой байна гэдгийг ерөнхийдөө энэ зохиомжн дотор одоо үрж найруулдаг байгаа. Нэг нь нөгөөгөөсөө салангад биш бүх одоо бүгдэрэг нэгтгэсэн.
Зөвхөн энэ талд нь зураад байх биш. Энэ талын ха зайг сул хаяхгүйгээр энэ талдаа бас цогомжлох. Тэгээд тэгсэн энэ хоёр талаа бас хооронд нь нэг дүрсээр холбох. Ингэж холбож нэгтгэж өгөх зохиомжийн төвийг төв рүү шахах ийм аргуудыг сураа явсан. Үүнийг энэ хуулийн дотроо бас сайн харж өгөөрөө. За ингээд хэвтэй формат боيو хэвтэй зохиомжийн дотор Варса болон Конус Фризен битийг зохиомжллоо. Сайн сурсан байгуултынхаа аргаар. За мөн түүнчлэн бас хэвтэй байсан бол мөн босоо форматын дотроо хамтдаа бас сонгоод харж болно. За энд одоо юу гэж авах вэ? Хамгийн наад захт нь сурсан байгаа призмээ оруулж өгөө гэдэг хамгийн наан нь байгаа. За цаана мөн байгаа хийсэн Варсаваас оруулж өгөө гэдэг. Цаана харагдахгүй ч гэсэн ингээ энэ талд нь Конус оруулж өгөө гэдэг. За ингээ суур хийгээд өгч болно. За ингээ хиттэй босоо форматын дотор бас ингээ зохиомжилж болно. За хамгийн чухал зүйл нь өнөөдрийн хичээлээс хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр одоо Варсава Конус призмэ маш зөв одоо харьцаатай байгуултыг маш зөв хийчих юм бол дараа нь энэ зохиомжн дотроо өөрөө байгуултынхаа наан цаана одоо зайга өрөлтөө аваад зохиомж гэдэг маань өөрөө өрнө гэсэн утгатай шүү дээ. Өрж найруулах гэсэн утгатай байгаа. Дүрслэх урлаг тэгж хэрэглэгддэг байгаа. За сайн энэ байгуултуудаа сайн сурвал аж одоо зохиомжн дээр бай ингээд зөв найруулахтаа хийж болоо. За ингээд өнөөдрийн одоо хичээл маань өмнөх хичээлийг баттахаар зогсохгүй натримат бүлэг сэдвийн хүрээнд энэ дээр ямар одоо зүйл нэмсэн, эд зүйл нэмсэн бэ гэхээр вар савыг нэмсэн. Тэгээ мөн призм битийг нэмээд хамтдаа зохиомжллоо. За ингээд зохиомжлтынхаа дараагаар бүгдээрээ гэрийн даалгавар болгоод өөртөө дурын 2-оос 3 төрлөөр үрж найруулад зохиомжилж үзээд тэр дотроосоо багш руугаа бас цахим хэлбэр явуулаад яг энэ нь бодлоо гэж батлагдвал батлагдсан зохиомжоо дулаан өнгөөр хамтдаа гүйцэтгээд гүйцэтгэлийг цахим хэлбэр багш руугаа явуулж өгөөд үнэлгээгээ аваарай. За өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Тэгээд эцэст нь та бүгд маань дарахлаагаа дэмжиж аль болох эерэг байгаад бусад хичээлээ ч ихсэн сайн хийгээд хамтдаа хичээл цуглах тэр хугацаанд баяр хөөртэй уулзцгаая. Анхааралтайс явдал баярлалаа.